За эвэрлэг бэхжүүлэх буюу экстра амжилтгээ гэж байгаа. За эвэрлэг бэхжүүлэх экстра амжилтгээ бүх төрлийн лазерын хаалгатай хавсарсан байдлаар цуг хийгддэг. За энэ нь яаж хийгддэг вэ гэхээр бүх төрлийн лазерын хаалгаа яг үндсэн лазерталтай хийгдснийхаа дараа тусгай зориултыг эвэрлэгийг бэхжүүлдэг. Ерөнхийдөө зориултын уус мал байдаг гэсэн. За энэ уус малыг нүднийх нь эвэрлэг бүрхүүл рүү тусгаагаад тодорхой хугацааны туршид бүрхүүл рүү нэвчүүлдэг гэсэн. За үүнийхээ дараа буцаж угааж аваад хоёрдугаар үе шат буюу тусгай зориултын хит ягаан туяагаад нөгөө тусаасан тусгай зориултын уус малыгаа эвэрлэгийн бүх давхрууд нэвчүүлээд ингэснээр хит ягаан туяа маань нөгөө уус малтайгаа нэвчлэлтэнд ороод ерөнхийдөө эвэрлэгийн яг бүх давхрууд руу коллагеныхаа нийлэгчлэлтэнд оролцож өгдөг гэсэн. Ингэхээр аливаа эрсдэл хүндрэлүүдээс өрцөн сэргийлэх зорилготой байдаг. За эвэрлэг бэхжүүлэх хэмжлэгэндээ хит ягаан туяагаар болоод манай дээр ойролцоогоор 90 орчим секунд яг эвэрлэгийг шаарч өгдөг гэсэн. За таны эвэрлэг хит нэмгэн байх, шилний хэмжээ хит өндөр байх ч юм уу нөгөө шинжилгээний үзүүлэлтүүдээр эвэрлэгч нь эрсдэлтэй байдлыг илтгэсэн тохиолдолд бол энэ эмчилгээнд заавал нэмэлтээр орох шаардлагатай байдаг гэсэн.